Дөрвүүлээ. Дөрвүүлээ. Хэн байж болох вэ? Нэг хоёр хүн байгаа. Амар. Салхинд гаргаж байна. Тэгээ тэр хоёр маань одоо гарч ирэх гээд бид хоёр хүлээж байна. Бид хоёр хүлээгээд өглөөнөөс хойш хүлээлээ. Байрныхан Бид хоёр 7 цагт боссон. <laughs> Одоо 10 болж байна. 3 цаг хүлээлээ гэсэн байна шүү дээ. Тэгээд хэдүүлээ сайхан агаарт гарна. Одоо нэг хосын одоо аялал гэх юм уу те, хосын trip, couple trip гэх юм уу. <laughs> Одоо нөгөө юу лээ, double болзоо гэдэг юм баг болох гээд байгаа. Одоо анхны хосын аялал маа найз гарч ирнэ. Маа найз жоохон цагаа барьдаггүй сонин нэг захирангуй сонин нэг дарга шиг хоолойтой тийм нэг залуу байдیں۔ Тэгэл тэг инг гээл юм болонгууд л тэг инг гээл те. Уул шороо ирээ наацч үнэлээтэй. За тэгээ type нэг иймэрхүү бид хоёр ингээл хүлээж ин да. Машин нэг иймэрхүү л шийдэл байна л да. Харин наашаа ордоо. За бид хоёр тэгээд ингээд толиндоо тийшээ. Тийшээ гээд. Тэгээд тийшээ. Аа за нүдэнд л ороод. За би жоо. За бид хоёр нэг тиймэрхүү ингээд сайхан машин дотроо. Сайхан салхинд гарч үзье. Одоо бид хоёр одоо анхны бар ингэж харж байгаа те. Анхны хосоороо юм болгоныхыг л ер нь vlog хийхээр ер нь ийм болчт юм байна шүү дээ. Хоцорсон. Сая. Ингээ сайхан юм аваад өглөө хэдэн цагт уулзсан хэлээ та? Өглөө чинь 9:30 штэ. 9:30 штэ гэж. За бид нар сайхан одоо ингээд гарах гэж байна. За ингээд сайхан амьдралтайгаа золгох гэж байна. За сайн байцгаана. Одоо пропаганда юм. Сайн унтсан царай байна яг. Дөнгөрсөн согтуу хоолойгоо дотроо боль гэж хориглохдоо. Явсан би гүжэгцэн. Дандаа гүжэг яваасаа. Гүжээ гэж. Гүжээ яваарай гэж. Зөвхөн чамтай гэрлэн ширлэн хуурамч гэж нэрлэн. Ядраа. Бусдаас би бод намайг чи танихгүй мэдэхгүй бол танихгүй хүмүүстэй гайхдаг бол удахгүй болох гэж бүгдийг бол удахгүй юундаа яасан бол чи бас тэр, чи бас тэр, чи бас тэр, чи бас тэр тэр. Эзэн чамайг би таашсан одоо би таашсан одоо таашсан чи би тааш. Намайг би барихгүй хамаа би айхгүй өнөөсөө буцахгүй хэзээ ч би цуцахгүй буцаашаа чудахгүй намайг чи зогсохгүй. За тэгээ байгалийн хувьд нэг иймэрхүү. Одоо ер нь бол энэ манай хүн ингээ модель хийх гараад ирлээ. За тэгээд уултай бол уултай. Йоо. Энэ үйл янзын гарч шít. Харин тийм үлээ. Тэр энэ хоёр хараа. Энэ хоёр ингээд түрүүнээс хойш ингээд зураг авахуулаад байгаа юм. Тэ түрүүнээс хойш л ингээд авахуулж байгаа. За тэгээд олуулаа бид нар ингээ мууртайгаа нийлээ зургуулаа. Эй, бид нар аймар олуулаа. Яа, цог явах. Бараг түрүүлээ. Камерамэнтэйгээ бид нар Мууртай байж байж. За байж. Байж энэ reel болно шүү заяа. Бид нар аймар олуулаа. Бид нар Бид нар аруулаа. Үгүй үгүй. Энэ заяа. Бид нар аймар олуулаа гэнэ. Бид нар бараг дөрвүүлээ. Тоолоод үз дээ. Мууртай. Онцгүй байна. Үгүй үгүй. Зүгээр. За. За зүгээр бөөнөр цог авчи заяа. Бид нар аймар олуулаа. Бид нар бараг гучуулаа. Бид нар аймар ол яава. Яава та. Багаар юм болсон те. За бид нар дөрвүүлээ л ямар тач тэгээд. За өнөөдөр хэр аваа манайхаа те. Их дажгүй шүү. Их сайхан байлаа. Бүгд тэр аймар chill наасан те. Тийм ээ, төсөөлсөн шиг гоё. Тийм, цаг агаарын хувьд ч гэсэн аймар гоё юм тий. Оо энэ юм хум. Тийм байна. Тэгээд сайхан түлэгдээд байна. За манай бид хоёрт анх танилцаа яг юу болсон? Яг ямар хүмүүс байд юм наа. юу Гоё юу нь гоё юм бэ? Гоё гоё ааштай гоё гоё ер нь л гоё хүмүүс. Гоё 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 ааштай. Миний ярьч гоё ааштай. Гоё харин. Гоё ярим уу. За тэгээ ийм нэг сайхан байшинд байна. Энэ их гоё өнгөлөг гоё байшин байна уу. Аймар шийтлэг харагдчихэв. Энэ уул муул аймар гоё нүсэр юм аа тийм. Аймар гоё. Уул байна, горхи байна. Бид нар аймар олуулаа л байна ямар тач уултай байна хэдүүлээ тий. Уулан дээр нь юу ч байгаа тий. Энэ бидний ирсэн байршил аймар гоё байршил юм. Ингээд уулныхаа хажуу тэгээ гоё мод хараад жоохон ингээ өндөр дээрээс болохоор нэг юм орчин хүртэл аймар гоё харагдаж байна. Тийм үү? Тэгээд энэ бидний орсон бас энэ юу лээ байшин. Энийг одоо юу гэдэг юм бол? Жижигхэн гурвалжин гэх юм уу? Гурвалжин байшин. Гурвалжин байшин бас их гоё хөөрхөн байна. Дүнзэн байшин. Дүнзэн байшин бас айгүй хөөрхөн гоё загвартай. Гоё. Тэгээ бид нар өчигдөр E-Mart орсон, Батүкс бүх хүнсээ авсан. Би уг нь 20 хүний ивентийг нэг 300 хийчихдэг байхгүй. Тэгсэн чинь 4 хүний хоол 300 болсон. 300. Өлсөөд болд юм штэ. Аливаа зүйл чинь бас. Манай хүн бүр өнгө хайна. Энэ хүн бүр 5 хоол юм гэсэн шүү. Нэг хоногт ч 5 хоол юм. Үгүй би арай буруу ойлгочихсон юм л даа. Ирээл хоол. Арай олон цаг байх юм болов уу гэж бодсон. Жоохон арай ихсэн байлээ. Гэхдээ бол ер нь бол хүнс дутагдсанаас хүнс ихсэн дээрээ гэж бас би боддог юм хувьдаа. Мөнгөтэй юм чи те. Нэг мөнгө. За нэг иймэрхүү байна. Тэгээд сайхан одоо тэгээд гоё юм болноо. За бид нар ингээд оройн хоолонд орсон байна. За өнөөдрийн сэтгэгдэл хэр байна? За өнөөдөр ер нь бол их дажгүй сайхан өдөр байна. Тэгээд одоо нэг сайхан reel оруулчих юм гэж бодоод байна. За тэгээ reel оруулахгүй бол яадаг болохоор очоод оруулах хэрэг нь мартдаг, санадаг. Тэгээд тэр мэдрэмж нь алга болчдөг болохоор бас оруулмааргүй ч юм санагдаад ирд юм аа гэж. За тийм байна. За өчигдөр 77 мянгатай болсон юм маань 80 мянган өглөө 77 хүрсэн 80 мянга хүрч үү? Өчигдөр 77 байсан юм маань 98 мянга хүрсэн байна. Харин хоёулаа 100 мянга дахиад хүрчлээ. Дахиад 100 мянга хүрчлээ нэг өөрөл чинь. Нөгөө чи юу? Өглөө 75 байсан юм. Тийм 98 700. Хоёулаа зүгээр л бат 100 болцсон юм биш дээ. Яаж? За ингээд хүмүүс бат 100 болоод байна. Харин хоёулаа яах вэ хоёулаа? Хоёулаа юун дээр 100 100 сая хийх үү? <laughs> Миний харин сэтгэл. Өнөөдөр аягүй гоё өдөр байна. Тэгээд бас агаар магаар өнөмөр гоё газар ирсэн байна. Тэгээд хоол ундаа ч гэсэн хийгээд бүүнөр аягүй гоё аз жаргалтай байна. Сая хөзөр тоглосон. Цаар тоглосон. Цаар тоглосон. Зөндөө л тоглолоо. Тийм ээ. Тэгээд яг хоо сайхан байна уу ингээд ер нь цомхон явбал их гоё юм байна те бас. Бүр аймар олуулаа ар мар хориулаа. Махасасаар аялж байгаа шүү дээ. Аялж байгаа гэнэ. Аялж байгаа юм. Аялал шүү. Амралтанд гарч байгаа. Тэгээд ерөөсөө ингэж гарч байгаагүй болохоор аягүй гоё байна. Тэгээд хөгжилтэй бие биенийхээ зураг мургийг сая саяжингаас авч өглөө. Тийм тэгээд ер нь их гоё юм уу. Ер нь ингээд аялвал их гоё юм байна. Яг хос хосоороо тэгээд идэж уух юмнуудаа аваад тий. Хоол ундаа ингээ бас өөртөө хийгээд ингээ гоё бие биендээ туслаад хийгээд бас гоё юм байна. За баярлалаа ингээд тийм ээ. Ингээд хосын аялал number 1 ингээд энэхүү үргэлжилж байна. За тэгээ хоолны хувьд нэг иймэрхүү шит байна. За манайхаа За манай ахлах тогооч viral бичлэг явсан шүү. Бүтэн солонго. Yeah. За. Окей. За сайхан. Аа та юу яасны карго гэдэг нэ. Тийм. Мөч маань бэлэн боллоо. Яг карго. Тэр нөгөө нэг лон юу лээ? Ямар карго юм бэ? За манай Батүксийн зал. Брэндийн нэрийн хоол. Царай барь сүртэй шүү дээ. Амталсан яриадсан мөч чинь шүү дээ. Амталсан мөч. Тэгээд аа тий. Амталсан бугалга. Гэхдээ Бугалга. тий. Амталсан бугалга мөртлөө чиний амттай мөч бүртэй хамт. Аа. Реклам хийсээр байгаад юм болцсон юм уу? Байна уу. Найзуудтайгаа бай. Өнөөдөр амарч гин үү? Чамд өнөөдөр яг ямар байна вэ? Ерөөсөө л эмэгтэй хүнийг эмэгтэй хүн гэж боддоггүй. Тэр эмэгтэй хүнийг эрэгтэй хүн л гэж боддог. Тэр таран тоолоо шиг тэр. Царцаа нэмж шиг. Царцаа шиг шүү дээ. Дээрээс хэлэх хэвээр юу? Яа. Энэ хоёр нөгөө хүзэг дээр байсан. Энэ хоёр нөгөө хүзэг дээр байсан. Тэр чи аймар сонин. Бараг би бараг дээр нэмэгтэй нь болоод байгаа юм аа. Хайш.